Бид хамтдаа хөгжиж амжилтаа ахиулсан он жилүүд. Монгол Улсын хошоо авраг Умнguovi аймгийн удирдлага зохион байгуулалт хөгжил дэвшил амжилтуудаас 2018 оны гэрүүл мэндийг дэмжих жил болгон зарлаж, элэг бүтэн умнguovчууд эрүүл шид хөтөлбөрийг анх санаачлан хэрэгжүүлсэн нь улсын хэмжээнд тэргуун туршлага болж байна. Элэгний шинжилгээнд хамрагдвал зохих иргэдийн 99.5% буюу 17,422 иргэнийг хамруулсан бол эрүүл шид хөтөлбөрийн хүрээнд 3-аас 17 хүртэлх насны хүүхдийн 78%-ийг үзлэгт хамруулж эмчилсэн байна. Энэхүү ажлын үр дүнд шүдний өвчлөлийн тоо тархалтыг 11%-аар бууруулжээ. Аймгийн засаг даргын хамгийн газраас хэрэгжүүлж байгаа эрүүл мэндийг дэмжих жилтэй холбоотой эрүүл шүд аян гэж зарлаад нэгдүгээр сургууль дээр шүдний кабинетыг бол байгуулсан байгаа. Энэ дээр болохоор зэрэг нэг эмч, нэг совилогчтойгоор бид нар ажил үргээ гүйцэтгэж байна. Тэгээд манай кабинет болохоор ер нь бол 2 сарын 5-наас эхлээд үйл ажиллагаа нь явагдсан. Тэгээ шүд ломтон, шүд авна, ер нь шүдний кабинетэд хийгддэг бүхэл үйл ажиллагаанууд хийгдэнэ гэсэн үг. Урьдчилан сэргийлэх төрхлөгөө төрөхж байна, ховлын ломтж байна. Тэгээд шүдээ эмчлэн ломтон авна ер нь шүдний кабинетийн бүхэл үйл ажиллагаа хийгдэнэ. Шүдний өвчлөлийг эмчлэх мөн бүх аймгийнхаа бүх хүүхдүүдэд зориулаад шүдний өвчлөлийг урьдчилан сэргийлэх болон цааш цоорлыг гүнзгийрүүлэхгүй байх зорилгоор бол сэлэн сапрой төрхлөгийг бүх хүүхдүүдийн төрхлөх зорилгоор им бодис материалыг бол татаж авсан. Umnguovi аймагт өвтөн байгуулалт өрнөж ажилтгууд л буурч иргэдийн ажиллаж амьдрах хайтаатай нөхцөл боломжууд бий болж байна. Тухайлбал 2018 онд 1406 шинэ ажлын байрыг бий болгож 918 иргэнийг байнгын ажлын байранд зурчиж ажилтгуудын төвшин 9.1%-аар бууруулав. Ахмад болон хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн хөдөлмөр эрхлэлтийг дэмжих төслийг олон нийтэд нээлттэй зарлан 91 төслийг сонгон шалгаруулж хэрэгжүүлсэний үр дүнд 113 иргэн ажлын байртай болж төслөөс 350 орчим иргэн ашиг хүртэж байна. Шавь сургалт гэж энэ жил 2018 оноос аймгийн засаг даргын тамгын газар хөдөлмөр халамж үйлчилгээний газраас ахмад насны хөдөлмөр эрхлэлтийг дэмжих, ахмадын зөвлөх үйлчилгээгээр залуучуудын хөдөлмөр эрхлэлтийг дэмжих, ажлын байр бий болгох, өрхийн орлого нэмэгдүүлэх юм шавь сургалт гэж явуулаад хөдөлмөр халамж нийгмийн бодлогын хэлцээс санхүүжилтээр дэмжсэн. Би хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн нэг гишүүн. Тэгээ хоёрын ингээд бизнес эхэлдэг. Тэгээд саяхан би нэг төслийн жогмоо нэг төсөл хамрагдаад тэгээд багцтай болсон. Тэрнийхэн дагуу ингээд үйл ажиллагаа хийгээл би дагаал зүтгэж байна да. Одоо би энд сандал хийсэн байна. Одоо гэртээ ширээ хийж гэртээ ор хийгээд авчихсан. Өшөө цааш нэг хийн гэж бодлоо гэнэ. Одоо миний хувьд л орон морч явж гэнэ. Гоё юу ингээд төслийн жогмоо ингээд үйл ажиллагаа хийгээ явууч бас хүнд бас орон моргд юм байна. Бидний ирээдүйн болсон хүүхэд багчууд орчин үеийн шийдэл бүхий шин цэцэрлэг сургуульд суралцж байна. Тухайлбал аймгийн төв 70 дахь хот болон Хамбогд суманд шин сургууль цэцэрлэгийн зохицуулбарыг байгуулж ашиглалтанд орууллаа. Мөн багш сурагчдыг хөгжүүлэх төсөл хөтөлбөр тэргуун туршлагуудыг боловсролын салбартаа хэрэгжүүлж байна. Umnguovi аймгийн бүтээн байгуулалтын жилийн хүрээнд олон хөрөнгө оруулалтууд хийгдэж байгаа. Тэгээ өнөөдөр бид бүхэн Хамбогд сумынхаа төв дээр 640 хүүхдийн сургууль, 200 хүүхдийн цэцэрлэгийн зохицуулбарын барилгыг одоо хүлээж авах улсын комисс ажиллаж байна. Хүн болгон л хэлж байна. Санал нэг өн хамгийн үнцэнтэй хөрөнгө оруулалт бол боловсролын хөрөнгө оруулалт тий. Тэгэхээр өнөөдөр Хамбогд суманд бас 640 хүүхдийн сургууль, 200 хүүхдийн цэцэрлэгийн зохицуулбар ашиглалтанд орж байна. Энэ олон одоо хүүхэд багчуудад одоо үнэхээр үнэтэй хувь нэмэр оруулж байна. Бэлчээр усчлалтыг нэмэгдүүлэх зорилгоор 2018 онд 29 инженерийн хийцтэй худаг шинээр гаргаж 61 худгийг засварлаа. Мөн 37 худагт нарны эрчим хүчээр ажилладаг ус өргөөр суйрлуулж 99.5 мянган га бэлчээрийг шинээр 77.5 мянган га бэлчээрийг сэргээн усчлуулснаар бэлчээр усчлуулалт 2017 оноос 1.2%-аар нэмэгдэж 48% хүрлээ. Газар тариалан эрхлэлтийг дэмжих зорилгоор 72 хүлэмжийг 60% үнийн хөнгөлөлттэй нөхцлөөр газар тариалан эрхлэгчдэд олгож 1200 м2 хэмжээтэй 2 ширхэг өвлийн хүлэмж, туршилт судалгаа үйлдвэрлэлийн зориулалтад 10 ширхэг хүлэмжийг барьж хүлэмжинд ашиглах боломжтой тариалтын шин техник, технологи нэвтрүүлэх ажлыг гүйцэтгэж байна. За энэ хүлэмжинд бол голцоо, эрхчил, хүнсний ногооны үр үржүүлгийн тарилт судалгааны ажлууд бол хийгдэхээр төлөвлөгдөж байна. Говийн бүсэд бол одоо бид нэр услалтыг туслын услагааны системээр одоо зохицуулаад аль болохоор хэмнэлттэй усыг зарцуулах юм технологиг нэвтрүүлчих юм бол говьд бол бүхэл төрлийн хүнсний ногооны үр үржүүлгийн ургалтын хугацаа бол явагдах боломжтой.
70 дахь сумын агаарын бохирдлыг бууруулах зорилгоор аймгийн төвийн А зэрэглэлийн бүсэд дулааны шугам сүлжээг тавьснаар 50 гаруй аж ахуй нэгж 500 өрх байл дулааны нэгдсэн шугамд холбогдох боломжтой боллоо. Мөн 70 дахь сумын төвийн болон захын гэр хорооллын гудамж талбайн нийт 14 байршил 4.5 км гудамжны гэрэлтүүлэг, 7 ширхэг цамхагт гэрэлтүүлэг байрлуулж нийтийн эзэмшлийн 3.1 га талбайд авт зогсоол, хүүхдийн тоглоомын талбай, амралтын сүүдрөвч талбай байгуулах, дугуйн зам, явган үүний зам байгуулах ажлууд үе шаттай хийгдэж байна. Түүнчлэн цахилгаан дамжуулах шугам сүлжээ, цэвэр усны шугам сүлжээг нэмэгдүүлж, иргэд ажиллаж амьдрах аятаатай нөхцөлийг бүрдүүллээ. За бид нар нэг сар хагасын хугацаанд Умнguovi аймгийн 7 байршилд нийт 6.2 км цэвэр усны шугам сүлжээг хийж гүйцэтгэхэд одоо улсын гэмс ажиллаж байна. 2 ус түгээх байр байгаа. Худгууд нь болохоор галын гидраттай 4 худаг. Бус худгууд нь бол энгийн яг шугамын худгууд байна. За мөн ганцхан хувийн судастай айл өрхөдөд усан хангамж ариутгын шугам шүлжээ шийдвэрлэхээс гадна иргэдэд 24 цагийн үйлчилгээтэй цагийн одоо хязгааргүйгээр үйлчлэх ус түгээх байруудыг сүүлийн жилүүдэд орон нутгаас нэлээд их төлөвлөгөө анхаарч иргэдийг одоо бол ерөөсөө усыг 24 цагаар хэрэглээндээ хэрэглэж байхыг ингээд бас голчлон анхаарч яваа. Ер нь бол аймгийн хэмжээнд 6.9 км дугуйн замтай болчихж байгаа. Бид нар хөдөө автомашинаар явж томилтоор явждаг. Тэгээд аймаг дээр байх хугацаанд бол дандаа дугуй ундаг, ажилдаа дугуйгаар ирдэг, гадуур аймгийн төвөөр дандаа дугуйгаар явна. Манай аймаг сүүлийн үед дугуйн зам тавигдчихсан. Одоо манай гэрээс ажлын хооронд бол яг дугуйн замаар ирж байгаа. Ямар ч цаадгүй. Одоо тэр автомашины замд нөлөөлөх юм байхгүй. Хөдөлгөөн цаад болох юм байхгүй. Одоо их сайхан байгаа. Тайлантонд Хамбогд оюутлага чиглэлийн 35.1 км, 70 дахь Баянтлаа чиглэлийн 25 км хатуу училттай автозамыг ашиглалтанд оруулснаар орон нутгийн чанартай автозамын урт 581.6 км төрж 2017 оноос 12%-аар нэмэгджээ. Цогццын Шартег чиглэлийн 59.6 км зам тавих асуудлыг холбогдох газруудад хандаж ажлыг эхлүүлээд байна. 2018 онд нийт 97 мянган мод бут сөг тарьж, ойж усан талбай хэмжээг 60 гагаар, төв суурин газрын ногоон байгууламжийн хэмжээг 40 гагаар тус нэмэгдүүлжээ. Тус аймаг улсын хэмжээнд Заган он талбайгаар 2 дугаар байрт, Таримал он талбайгаар 1 дугаар байранд орж байна. Иргэд нэг цэгээс төрийн байгууллагын олон үйлчилгээг авах боломжийг бүрдүүлж, төрийн үйлчилгээний нэгдсэн төвийг байгууллаа. За өнөөдөр Umnguovi аймагт маань төрийн үйлчилгээний нэгдсэн төв үүд хаалгаа нээлээ. Umnguovi аймгийн иргэн та төрийн бүх үйлчилгээг нэг цаг хугацаанд нэг дороос дэжүүрнээр нь авах боломж өнөөдөр хүртлээ. Олон газруудаар ажил хөөцөлдөх гэж одоо явдаг асуудал бол байхгүй болж байгаа юм. Тэгээ яваад очиход одоо цайны цаг нь болцсон. Нэг бол эзгүй байдаг ч юм уу. За нэг бол одоо хурал зөвлөгөөнтэй ингээд бас хүндрэлтэй байдаг те. Тэгэл буцаа явдаг. Дараа нь үдээс хойш иргэдэг, маргааш иргэдэг. Ялангуяа энэ сумдуудаас ирж байгаа хүмүүсийн хувьд бас унаа машинда одоо бас захирагдаад ингээ яарад бас буцаа явчихдаг. Тэгэхээр энэ байдал бол байхгүй болж байгаа. Аймаг орныхоо удирдлагуудаа одоо маш их баярлалаа. Энэ чинь одоо яг биднээсээ өдөр тутмын хэрэгцээний үед хаа байгаа 70 задгад руу такситай давхиж байдгийг нэг дороосоо юм үйлчилгээ авах нь маш их сайхан үйл ажиллагаа болсон байна. Харин энэ их аштайхан болж гин гэж бодож байна. Бид нар ч одоо түрүү бол нэг бичиг баримт бүрдүүлээд задан шинэ задан зад руу яваад ингээд бас ачаал ихтэй байдаг гэсэн. Энийг их аштайхан болж гин гэж бодож байна. Одоогоор би энэ үйлчилгээ авах гал газрын албандаар номер авчаал тэгэл явж байна. Багийн засаг дарга нарыг багтаа ажиллах нөхцөл боломжоор хангах үүднээс 70 дахь сумын 2, 6, 8 дугаар багийн төвүүдийг эрүүл мэндийн төвүүдтэй хамт шинээр ашиглалтанд оруулж 39 багт шинэ мотоцикл, 28 багт тавилга эд хөгшил, 38 багт принтер, бүх багт зөврийн компьютер, 18 багт цахилгаан үсгүр, 7 багт соёлын арга хэмжээнд зориулсан техник хэрэгсэл нийлүүлж ажиллах орчин нөхцөлийг сайжрууллаа. Энэ 8 дугаар багийн төв маань бол урд нь бас өөр багийн төвүүдээр барилга дотор байрлаж исэн. За тэрний өмнө бол мөн одоо бас багийн төвөөсөө жоохон хол хүмүүс төдийлөн бас мэддэггүй байлаа. За өрхийн имлэг байна бол бас цэвэр бохир усанд холбогдоогүй бас зарим асуудлуудаа шийдэж амжаагүй байсан. Тэгээ энийг бол аймгийн хуралд энэ одоо асуудлыг цогцоор нь багийн төвийг өрхийн имлэгтийн цогцоор нь барих асуудлыг оруулж өнөөдөр шийдвэрлүүлээд нээлттэй хийж байгаад бол баяртай байна.
шинэ багатан ирж шинэ өрхийн эмнэлэг шинэ эмнэлэгтээ ирж их сэтгэл өндөр байна. Настангууд биднээс одоо эмнэлэгтээр үйлчлэх бас цэгийг бас ойртуулж ирсэн байна. Шинэ барилгатан ирээд биднээс одоо сэтгэл өндөртэй байна. Ажил үйлс нь улам өөдрөг оролцож байгаа ажил нь улам илүүгээр байх болтугай гэж баярлж байна. Аюул их баяртай байна хүүхдүүд минь. Ийм сайхан өргөтэй болсонд нь би тоол их баяр хүргэж байна да хүүхдүүдтэй. Одоо тэгээд энэ багаан сайхан үзэмжтэй сайхан авч явах тэгээд энэ багаан өөдөн татгаас эхлүүлээд тэгээд настангуудын бидний хайр болох гэж бодож байна. Ийхүү хөгжлийн энтгсийг 9 бүлгийн 65 үзүүлэлтээр дүгнэж байгаа бөгөөд манай аймгийн хувьд тэг 199 буюу хамгийн өндөр оноо авсан нь үйлдвэрлэлийн хөгжил, дэд бүтэц харьцангуй сайтай, боловсрал эрүүл мэндийн үйлчилгээ хүртээмж, ажилтгүйдэл ядуурлаг бууруулах чиглэлээр хийж байгаа ажлууд сайн байгааг харуулж байна. Эдийн засгийн бодлого өрсөлдөх чадварын судалгааны төвөөс жилбэр гаргадаг аймагуудын өрсөлдөх чадварын тайлан судалгаагаар 2018 онд 9482 оноо авсан нь өнгөрсөн жилээс өрсөлдөх чадвар 9.8% өссөн байгаа төдийгүй бус аймагуудаас өрсөлдөх чадвараараа 3 дугаарт эренблэгдэж өмнөх жилийн амжилтаа баттгалаа. Төрийн бодлого шийдвэр түүний хэрэгжилтэд иргэдийн сэтгэл ханамж ямар байгааг судлан тогтоох зорилго бүхий хэрэглэгчийн үнэлгээний ерөнхий дүнгээр аймаг 3.1 оноо буюу 62% авсан нь өнгөрсөн оноос 2.2%-аар нэмэгдүүлсэн үзүүлэлттэй байна. Монгол улсын хошоо авраг Өмнөг аймаг